шантрыг гэж нэг амар хүсдэггүй. Нэг шантраад эхэлжүүл дахин ингээ бодогдоод ер нь өөрт нь амар хэцүү байд юм санагдаад байдаг. Амар шар гоцоогоол хүмүүс намайг ирчээл арай муу тоглоод юм байна уу гэж хатгах штэ. Найзууд яа муухайгаар хэлээгүй. Одоо хожигдоод хүнд мөнд хэцүү үедээ ч юм уу тэрийг нэг юм шар болох гэж үздэг гэх юм уу. Одоо ер нь тэгэл ер нь жоохон дотгошоогоо гэрээсээ гардггүй ахтайгаа гэртээ ирэн суугаал ээждэг. Ер нь нэг тиймэрдүүл хөвгтэйс. Гэртээ нэг компьютертай тэрийг ахтайгаа булаацалтаар ер нь тоглож лээд. Цэцэрлэгт байхдаа л 1-6 тоглодог байсан. Гарена Марина 1-6 энэ тоглодог байж байгаа. Сургуульд ороод дунд анги хүртэл нэг хальт тоглодог байсан. Тэгж байгаа дунд ангиасаа болоод бүр байж байгаа сая 3 жилийн өмнө 4 жилийн өмнөөс дахиад тоглож эхэлж байгаа. Тэгээ шууд мэрэгжлийн багт ороод тэгээ явцгаа. Яванд бол нэг амар тийм утга мутга бол нэг байхгүй. Зөв Кобра нь болохоор за яг тогтсон нэг нэртэй болох юм байна гэж бодоод яг нэг Япон киноны лөө нэг дүр үйд юм аа Кобра гэдэг. Тэрийг харчаад Кобра гэдэг нэр өгж болох юм байна гэдэг. Тэгээд Кобра гэдэг нэртэй байжгаад нэг арай чоосон юм шиг санагдаад тэгээд Зераг нэмсэн. Зера нь болохоор Зетера гэсэн үг. Хүмүүс бол яг Бразилуудыг жоохон дүүрээгээд Колцерагийн фэн мэн гэдэг нэг Колцераг бол дүүрээгээгүй. Яг Зетера гэсэн үг баггүй. Геймер киллер гэдэг нэг нэртэй байсан юм аа. Ер нь тим нэрээр тоглодог байж байгаа л тэр чинь яг тогтсон гэхдээ нэр бас байгаагүй. Бүх тоглоом дээр тэр үед бас зөндөө тоглоом тоглодог байсан. Minecraft, холиол бүгд тийм Valorant залраа. Тэгэл одоо байгаа нэр дээр ирсэн. Анар үлэг гэдэг нэг хүн байгаа тий. Тэнгүүт Cobra гэдэг бас нэг. Тийм, бас нэг хүн байгаа. Ялгаатай юу? Ер нь бол хоёр өөр ялгаатай л гэж бодож байна. Юугаараа ялгаатай вэ? Нэг юм чөлөөтэй ийм хүн гэвэл анар үлэг байгаа. Cobra гэхэлэр нэг арай ажил тал руугаа арай нэг юм өөртөө анхаарсан гэдэг нэг тиймэрэл ялгаатай гэж бодож байна. Ер нь ялгаатай. Нэг нь илүү паблик руугаа хандсан, харин нөгөөх нь илүү өөрийнхөө байж чаддаг. Тийм. Бас нэг тийм. Яг хоёулаа л гэхдээ өөрөөрөө байгаа. Гэхдээ олон нийт намайг Cobra гэж харж байгаа. Тэр нь Cobra яг дотоод яг тэ намайг таньдаг хүмүүс ч юм уу энэ нэтрэ гэдэг бол амар хэлгээрээ л. Чи ингээд e-спортоор хичээллэхээс гадна хийх дуртай зүйлс гэж хүн болгонд байдаг шүү дээ. Чамд юу байдаг? Зураг зурх айгуу дуртай. Найзтайгаа бильярд тоглох дуртай. Тэгээд жоохон агаарт гарахаас амар дуртай. Чөлөө цагаараа зүгээр гэртээ байгаад тэгэхээр нэг амарсан мэдрэмж сайн авч чаддаг. Яг агаарт гарахлаар яг ингээд бимээ нүртэл ингээд өөрөө яг яагаад амждаг санагдав. Агаарт гарахаар чинь хийх олон зүйлс байдаг шүү дээ. Аль нь вэ? Би өөрөө жоохон алхах бас айгуу дуртай. Одоо тэгэл яг агаарт хэсэгтэй богдвол гээл нэг тиймэрдүү газруудаар л ер нь алхаад байгалийн чимээ бас сонсох амар дуртай. Яг тайвшраад байгаа юм шиг бас санагддаг. Ер нь жоохон намайг чөлөө цагаараа жоохон тайвшруулах гэж л ер нь нэг тийм нот хийдэг. Зураг зурхаар чинь бас нэг төрлийн бясалгал гээд байдаг шүү дээ. Яг тэгдэг. Яг тэр чинь одоо ингээ яг суугаад зурж байгаа шүү дээ. Ингээ яг суугаад зурхлаар анхаарал төвлөрөөд нэмээд ингээд яг нааг бол зураг зурх амар тайвшруулдаг. Бас тийм. Агаарт гэртээ ер нь адилхан. Ямар төрлийн зураг зурх вэ? Хар зураг зурдаг. Тийм. Ерөнхий хар зураг. Хар зураг гэхэр чинь ер нь ихэнхдээ юм харж дагаж зурдаг гэсэн үг шүү дээ. Тийм. Баг дан харандаагаар л ингээ яг ямиг тавьж агаад яг сүүдэр мөдөр гэл ингээл тийм. Яг зүгээр сонирхлоор нэг амар мэрэгжлийн руу бол тэгж амар ороогүй. Тийм. Сонирхлоор нэлээд олон орсон. Манай өвөө бас архитектор хүн байдаг байсан байхгүй юу. Тэгээд аим гой зурдаг. Бид нар энэ харчаал ёо аим гой зурдаг. Тэрнээс нь бас ер нь болсон бахаа. Өвөө надаа ингэж бага хахад морьзор ингээл аим гой зурж байл тэрийг нь харчаал ёо ямар лаг зурт юм бэ гээл. Тэр нь бас амар ер нь импакт үзүүлсэн. Тэгэл яг зураг зуршлаараас өөрөө аим гой 50 амар амгаланж идэх юм шиг нэг тийм байдаг. Тэрнээсээ болоод бас айгүй удаан зурсан. Бага ангитай бол ерөнхийлөгч болно гэж боддог байсан бүр багтаа. Дунд ангиас ер нь тэгээд ерөнхийлөгч нь жоохон хаягдж эхлээд нэлээд зураг зурдаг үедээ за ер нь архитектор болох юм байна да гэж амар боддог байсан. Онц сурдаг нь цаашаа. Ер нь яг зүгээр л та байдаг л нэг сурагч байсан. Их онц монц бол амар сурдаггүй. Яг муу сурдаггүй, сайн сурдаггүй тэгэл байж идэг. Гинт контрол руу живээд тэгээд өөрчлөлтөд заваарыг тоглогч бол болчих юм шүү гэдэг бодож байгаа л одоо тоглогч болсон юм чи та. За би өөрөө 3 жил тоглож байгаа. Ер нь залгуун тоглогч гэж явна. Тэгээд туршлагатай тоглогч нар одоо ингээд зөндөө байгаа Монголд.
тэр хүмүүстэй одоо нийлээ явахлаар давуу талж байгаа, сул талж байгаа. Сул тал нь болохоор би энэ үнээс бол туршлага муу болохоор ингээд жоохон бие барих тал руу байгааддаг. За би ингээ ийм үйлдэл хийчихвэл жоохон ингээд гिचэндээ ингээ намайг ингээ юу ээлчих болмол гэдэг. Анхандаа бол тийм бодлоод ер нь бол нэлээд төрдөг байсан. Тэгээс үлдээ яг тэр хүмүүс яг ингээ хэлээд чи наадмын дээр ингээ буруу гэдэг наа инээдрэмрээ гэд хэлээд зүг заврын чиглүүлээд өгөхлөөр өөрөө нэг тийм айдас нь бас гайгүй болоод ер нь бол сул талаас илүү давуу тал бол их бас нөгөө туршлагатай тоглогчоосоо бас хамаарна л да. Яг ямар хуу хүн байна те. Яг ааш цааны ямар байна гэсэн. Бас нэг амар. Чиний ярианаас чинь одоо нэг зүйлийг хийж явахдаа чи аль болохын бясалгаж хийхийг илүү хичээдэг юм шиг санагдлаа. Ээж надад бясалгал хийгээд бясалгал зааж өгчээсэн. Тэгээ би бас өөрөө амар бясалгал бас ер нь чөлөө цагаараа хийх амар дуртай. Тэгээ яг илүү дутуу юм бодож ивэл ч юм уу те ингээд жоохон тайвширмаар байвал ингээд бясалгал хийчихвэл айгаа гойлд шүү гэдэг надад ингээд зааж. Тэгээ бид хоёр нь хаяа хажууд ажидаа суугаа хийдэ. Яасаа хөөх юм. Тэгээ маа ээж харин намайг ойлгоод ер нь айгуусан ойлгоод. Өнөөдрийн Кобра гэдэг хүнийг бүтээлцгээд эцэг эхийн нөлөө хэрэг байсан бэ? Яг л намайг баг бүрдүүлсэн гэж боддоо шүү дээ. Яг манай аав ижлэлээр ер нь жоохон хатуу талтай. Ер нь 10 жил байхад ч гэсэн гэртээ за оройтол гэхэд хизээч 8-аас битээ оройтоо гэдэг жоохон хатуу талтай байсан. Хүн одоо босоос унтан зэрэл босоос ахвал хүн ороодсгүй бол нөгөө нэг өдрөө ажил бүтгүүл тэрнээс ахвал ер нь заасан манай аав өөрөө математикийн багш байсан. Тэгээд ер нь бол жоохон хатуу талтай. Яг нэг ээж аав маань бол бүрдүүлсэн ах маань ч гэсэн надаас ер нь бол яг ээж аавтай адилхан хүн нэмэр оруулж өсгсөн. Ер нь арай зөв зам руу хамгийн оруулж өгдөг нь ах юм болоо. Өөрөө би бас амар нээлттэй ахтай яг ингээд амар татмусцсан. Аав ах хоёр нь аль аль нь хатуу гэсэн үг үү тий? Яг ахыг гэхдээ бас яг хатуу гэхэлэр бас энэ хатуу үедээ хатуу зөөлүүдээ зөөлөн тэгээд яг хоёр яг бивэндээ л яг ингээд яг юм ярьдаг гэд жоохон татмусцсан болохоор ах хүн чинь нэг хатуу зүйл аль аль нь байдаг яг тэр юм л гэсэн үг аа тий. Яг тийм. Сайн ах. Өвөөгийн нэг ком байдаг гэсэн. Тэгчээл ах бит хоёр нэг өвөөгийн чихдаа нэг тэр ком дээр нь сууж нэг 1-6 тоглодог. Манай аавын нэг дүүн бас тэр ком дээр 1-6 тоглож нэг харагдчихсан юм шиг байгаа маа тэр үед. Тэгэл ах бит хоёр харчаал ямар гоё тоглоом бэ гээл тэгэл яг анх сурч исэн. Тэгэл аав ээжээс гэрт ком аваад гуйж гэсээр гал нэг ком ахуулаад тэгэл 1-6 дота мото хойлол тэгэл анх тоглож ирсэн яг. 1-6 л гэхдээ 4-5 настай доорыг тоглож исэн хаа. Би өөрөө нэг ноутбуктэй ах яг гоё ком дээр нь суудсан. Тэгээд яг хоёр талд амар удаа ер нь тэгж тоглосон. Яг анх нааг одоо мэржлийн тоглогч болж ийн гэж хүлээж авсан одоо авсан хоёр ер нь бол амар өөрчлөлтсөн. Тэгээ аам авчин анх ерөөс тэгж дэмждэггүй байсан. Бүр аавыг гуйсаар агаад мэржлийн багт орё гэдэг ингээд надад санал ирсэн байна. Би өөрөө ингээд туртай юм хийгээд явмаар байна гэд гуйсаар агаад ахад эхэлж хилээд тэнгүүтээ ахтай ярьж агаад ах бит хоёр нийлж аавыг ятгаад тэгэд гуйсаар агаал тэгэл нэг анх яг мэржлийн тоглогч болсон. Тэгээд мэржлийн тоглогч болсны дараа тэр яг бүүтмүүд камп дээр очиж байгаа сэтгэл бол амар байсан. Амар тэнцэж юм бас лаглаг хүмүүс байгаа шүү дээ. Зөндөө зургатаар үзсэн хүмүүс хараад ямар гоё юм бэ гэл. Тэгээд одоо болохоор амар дэмждэг. Баг хамгийн дэмждэг нь баг манай аав байгаа. Тэгэл баг бүх тоглолт үзэн баг надаа гэрт очингууд чи наатан дээрээ баг тгээч ингээч гэл баг тэгдэг болсон. Тэгээд ер нь Монголоос санал ирж байна ингээд энэ бас юм боломж нэгчлээ гэсэн жагаад тэгэл миний хүү тэгээд өөрөө наатал дээрээ ааваасаа одоо юуг нь асуух те тэгэл чи өөрөө л мэдж байгаа тэгээд өөрөө замаа сонгоод яваа гэд. Аав ер нь бол гэхдээ бүр амар үсдэг болцоо бүр. Аль нэлээд мэдлэгтэй болцсон. Сүүлд очиж ярьсан чи над баг утаагаа ингэж хийхгүй штэ болцоо. Тэгэл тийм болцсон. Би нэг техникийн ярилцлага үзчихсэн аахгүй юу? Ер нь сэтгэл зүйн ингээд нэг төвшөнд байлгүй хүн ингээд консистент байж чаддгаа гэдэг нэг техник нэг юм дээр ярьчихсан аахгүй юу? Би ер нь ингээд арай нэг тоглолтын өмнө 50 дуу сонсдог гэд. Би өөрөө бас техник ер нь бол амар одоо сайн тоглогч гэж өөрөө боддог байхгүй юу? Тэгээд тэрийг нь харчаад за ер нь ингээд хүн бас нэг юм up and down байх ер нь бол бас буруу юм байна. Нэг урууцвал ингээд яг доошоо уруудаад буцаж ороход амар хэцүү байдаг. Тэрнээсээ болоод ер нь юм сэтгэл зүгээ яг те хүн амар алж байгаа ч гэсэн амар үхээд байгаа ч гэсэн яг нэгэн тууштай ингээд яг юм тэгшхэн зураас байлгүй ямар ч нөхцөл байдал одоо тайзан дээр ч хамаагүй. Тэр нь бол илүү ашигт үр дүнтэй. Сөрөг бодлол болох өөртөө би болохгүй хичээд юм шиг санагдсан.
Ер нь тийм тий. Ер нь усыг 50 дууны хажуу тавихлаар ус ингээд өөрөө нэг юм гоё зөөлхөн гоё болдог гэдэг. Яг тэрнтэй адилхан нэг эрэг хүний хажууд яг хүмүүс амар эрэг байдаг. Сөрөг хүний хажууд хүмүүс сөрөг байдаг гэж би өөрөө боддог байхгүй. Яг ингээд яг би бинтгээ ингээд хамааралтай. Тэгээ ер нь бол нэг тийм муухай сөрөг хүн байхыг бол ер нь үзээд эрэг байхыг л ер нь байнга хичээдэг. Багийнхан нэг хүн нэлээ сөрөг хүн байвал чи яах вэ? Тэгээ нөгөө дөрөв нь эрэг бол би бол тэр хүн дагаа эрэг болчихно л гэж бодчих ширнэ. Сөрөг байвал. Сөрөг байгаад байвал уу? Мэдгүй тэгэл яах юм. Би тэгтээ өөрөө нэг тийм сөрөг юмд үгүй үзээ ядахгүй. Сөрөг юмд тэгтээ нэг автдаггүй юм аа ер нь. Хажууд сөрөг хүн байлаа гэж бодоход би нэг шууд сөрөг болдгоо юм уу? Аа ийм хүн биш шүү. Зүгээр за хажуутай нэг юм жоохон сөрөг хүн байгаад хахад би харчаад энэ жоохон сөрөг хүн байна да гэж жоохон зайгаа барьцдаг. Тийм аливаа зүйлд эрэг байх гэж хичээдэг. Энийг ээж чинь бий болгосон юм шиг байна тий. Тэгээ ер нь бол тэгэл эцэг гэхээс л гэж боддог. Ээж тэгэл миний хүү ер нь тэгээ хүн 50 байхад л гоё шүү гэл тэгэж ер нь хэлдэг ус аахгүй тэгэл. Ер нь ээжээс л авсан баг. Манай аав бас жоохон 50 хатуу. Нэг юм зөөлөн хэрнээ. Тий зөөлөн хэрнээ. Яг юм нэг дуун нэг тийм ингэж орилж гарч ирдэг хүмүүс байдаг шүү дээ. Тийм биш. Яг юм зүгээр хатуу тэгсэн мөртлөө юм намптай одоо юу гэдэг лээ. Тийм юм гэдэг. Аав нь хүүгээрээ бахархаж ийн гэдэг нэг тэр бол яг хамгийн гоёсэн. Яг тий 10 жил төгсөж байгаад надад нэг тэгж хэлсэн. Яг тэр үе дотор нь юу мэдрэгцэн бэ? Амар яг гоё үт юм байлаа ер нь. Аавраа угаасаа бахархуулах гэдгсэн тэгэл хүн болгоны л тий хүүхд болгоны л гоё зүйл шүү дээ. Тэгэл тэр үед л тэр л амар тод санагдаад байдаг. Яг магтаал гэхээс илүү тэр яг тэр одоо бахархаж ийн гэж байгаа нь тэр нь яг миний зүрх сэтгэлд бол амар шсэн. Би нэг хэсэг бүр ингээд хаанст ороод нэг удаагүй нэг хэсэг баг 2-3 сар миний бүр яг ингээд перформанс бүр яг доошоо унаад тэр үед ингээд бодчихсан байхгүй за ингээд арай муу тоглоод энэ гэд тэрнээсээ бүр амар бас шар гоцоогоод одоо л ингээд яг хичээхгүй бол ингээд угаасаа яг доошоо живчих юм байна. Тэр даун бол миний яг карьерийн одоо хамгийн том даун гэх юм уу. Тэгэл хүмүүс хэлээл чи ийм муу биштэй өөрхөн сэтгэл зүй чинь л энэ тоглоомд амар чухал. Тэгээ сэтгэл зүгээ чи өөрөө хэн чадахгүй бол чиний угаасаа хизээч ингээд перформанс чинь гоё байхгүй. Хүмүүс намайг ирчээл арай муу тоглоод юм байна уу гэж хатгах штэ. Найзууд яа муухайгаар боллоо. За би угаасаа ийм тоглогч биш юм байна. Би угаасаа сайн тоглогч гээл нэг юм уналтаасаа гарах гэж өөрийгөө эгогоор бүүслээд яг тэрнээсээ ингээ гарч исэн. Гэхдээ эго бол гэхдээ яг хүнд хэрэгтэй үед хэрэгтэй, хэрэггүй үед бол хэрэггүй гэж байна. Яг шууд амжуулаад яг лайваар тоглолт дээр чинь ч мэдээч алдаа малтаа арай баг гаргадаг хичээдэг. Тэрийг ихтрхийг бодоод тэгэхээр хүмүүс бас алдаа гаргаад байдаг. Тэсээс бол нэг миний хувьд бол яг тийм дарамт мармт бол нэг хангалтгүй. Тэрнээсээ улам харин ингээд гоё байт юм яг энгийн тоглолтоос илүү бол. Өөрөө тэрнээс аим кайф авдаг. Дараа нь үзээд ингээд би энэ дэр ийм энэ төр амираа гэдэг их дарамт гэдэг юм бол улам гоё байдаг. Тэ. Олон нүд харж энэ даа гэж бодохлоор улам тэрнээсээ ингээд мотивац авдаг гэх юм уу. За хүмүүс болохоор яг ингээд байхгүй яг жоохон бие бариаддаг гэх юм уу. Шууд амжилт өнөдрөө за ингээд гарч байгаа за ингээд хүмүүс үзэж байгаа ингээд ийм үйлдэл хийчлээ ингээд намайг ингэж хэлэндээ гэд тэрнээсээ болоод жоохон өөрийгөө дараад идэм санагдав. Make some noise for the Mongol! Cobra Zero on his stage debut, victorious with 2 reference maps. How did you do it? How did you not get nervous? How did you play so well? I know my teammates are good. Just that feeling makes me not nervous. I have my teammates. Одоо 3 жилийн туршид ингээд карьерийн туршид бол ерөөсөө тийм амар шантарч мантрах ерөөсөө тиймд бол угаас дургуу тэгээд шантраагүй ер нь бүх юм хийгээл ингээл явж байгаа. Одоо ингээд тоглогчдын зорилт болсон дэр одоо мажорын авраг гэдэг дээр одоо зорилготой бүр үнэхээр ойрхон өнгөрөөд ирсэн байна. Одоо ингээд жоохон хичээгээл жоохон тууштай байдал ирэхэд ер нь бол миний мөрөөдөл бараг бэлээ олох гээд байгаа. Тэгэхээр одоо ер нь бол одоо бүх шантрах одоо тийм гарч ирвэл бид тэрийг одоо бүгдийн шаруулах бол амар хүчтэй л ер нь үзье гэж